бичил бизнес, өрхийн аж ахуйд одоо тулгамдж байгаа энэ одоо харилцааг зохицуулсан жижиг дунд үйлдвэрийн тухай хуулийг одоо шинчлэх, санхүүгийн эх үүсвэрийг нэмэгдүүлэх, зээдийн хүртээмжийг нэмэгдүүлэх, хүүг бууруулах, батлан даалтын одоо санд өөрчлөлт оруулах, экспортын бодлогоор дэмжих, төрийн худалдаа авалтаар дэмжих гэдэг энэ бодлогуудын хүрээнд одоо зайлшгүй хийх ажил байгаа учраас аж үйлдвэржилтийн одоо бодлогын байнгын орооноос одоо миний биеийг ахлуулж жижиг дунд үйлдвэрлэлийг одоо дэмжих чиглэлээр одоо санал дүгнэлт гаргах ийм одоо ажлын хэсгийг байгуулсан. Хоёрдугаарт нь эдийн засгийн байнгын орооноос энэ орон нутагт одоо гол тулгамдж байгаа, ялангуяа одоо уул уурхайн сөрөг нөлөөлөлд өртөж байгаа, олборлолтын сөрөг нөлөөлөлд өртөж байгаа бүс нутагт роялти буюу одоо ашигт малтмалын нөөц засгийн одоо төлбөрийн орлогын одоо 30-аас доошгүй хувийг хойрлуулах чиглэлээр тодорхой эрх зүйн одоо орчин бүрдүүлэх засгийн газар даалгасан эдийн засгийн байнгын орооны тогтоолыг бас миний бие одоо санаачилж байнгын орооны тогтоолоор энийг бол батлуулсан. Тэгээд үндсэндээ дүгнж хэлэх юм бол өөрийн одоо харьяалагдж байгаа эдийн засгийн байнгын ороо, аж үйлдвэрчдийн бодлогын байнгын ороон дээр нэгдүгээрт бол одоо иргэдийг, жижиг бичил одоо бизнес эрхлэгчдийг дэмжсэн энэ ажлыг одоо цааш эрчимжүүлэх ажлын хэсэг, хоёрдугаарт нь орон нутагт гол тулгамдж байгаа уул уурхайн сөрөг нөлөөлөлд өрч байгаа бүс нутагт хөрөнгө орлогын хойрлох, орон нутгийн хөгжлийг дэмжих чиглэлээр одоо холбогдох арга хэмжээ авах талаар одоо ийм одоо шийдвэр одоо гаргуулсан ийм чуулган болж өндөрлөж байна.